Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Ингээд Зулаа тэр өнөөдөр галерей үзэхээр явж байна. Берлинд ер нь галерей weekend гэдэг зургийн үзэсгэлэн үздэг 7 хоног эхэлсэн. Тэгээд ер нь энэ үзэсгэлэнд зураачуд өөрсдийнхөө зурсан зургийг, өөрсдийнхөө хийсэн бүтээлийг тавьдаг байгаа. Тэгээд ер нь энийг сонирхох байх гээд та нарыг дагуулад явж байна. За, ингээд эхнийхээ галерейд ороод ирсэн байна. Энэ галерейн ер нь модерн артыг харуулж байсан. Сэдэв нь ер нь хиймэл оюун ухаан, англиар хэлбэл artificial intelligence-ийг илэрхийлж байсан. Тэгээд нэг зураач бид хоёрт өөрийнхөө зургийг танилцуулсан л даа. Тэгээд зургийнхаа сэдэв нь гэвэл тэр зураач өөрийнхөө зургийг, одоо сонгосон зургийг компьютерт оруулаад компьютер өөрөө тэрний урлагийг ингэж санаандгүй бүтээсэн тийм урлаг байсан. За. Тэгэхээр энд 3 2 галерей байгаа. Нэг нь жижиг, нэг нь том. Одоо том нь орно. За, ингээд хоёр дахь галерейнд ороод ирсэн. Хоёр дахь галерейнийх нь бас сэдэв нь эхний галерейтайгаа ижилхэн хиймэл оюун ухааныг харуулсан, илэрхийлсэн байсан. Онцлог нь гэвэл энэ урлаг нь canvas дээр өнгөөр лазердаж гаргасан юм билээ. Одоо ойртод харвал будгаар будсан биш, компьютероор лазердаж гаргаж ирсэн гэж хэлж болно. Бас нэг чухал зүйл нь ер нь өрөөний бөгөөд зургийн хэмжээ юм билээ. Энэ хоёр зогссоноор зураг үзэж байгаа хүнийх нь зүгээс илүү гайхалтай харагддаг, гайхамшигыг мэдрүүлдэг санагдсан. Энэ галерейд тавьсан зураачийн зургийнхын нь сэдэв нь бол хоёрдугаар дайны тухай байгаа. Special сэдэв нь бол еврейчүүдийн тухай дайны үед. Тэгээ та нар мэднэ еврейчүүд ямар зовлон тээснийг энэ хоёрдугаар дайнд туулсан зовлон, шаналлын тэгээд хүчирхийлэл гэсэн бүх юмнуудыг энэ зургаар ингэж илэрхийлж чадсан байна. Нэгдүгээр дайн кино зургийг хоёрдугаар дайны тухай. Дараа нь яг энэ зургийг зурсан. Гэхдээ энэ зургнууд нь болохоор яг хоёрдугаар дайны нь улаан өнгөөр зурсан байна тий. Тийм. Яг илэрхийлж байгаа юм л даа. Энэ бодохын энэ нь өөр гар бит тэрээс ямар зураачин нэр нь юу юм? Асан Uwe Witt. Тэгээ хоёулаа дараачих руу явах уу? Бус гэдэг үлээ юу гэдэг билээ гэлээ? Бус гэдэг лөө. Автобусанд суух чинь. Юу? Эндээс нь хэдэн буудал яваад хад өөр галерей ороод гарч. Энийг бус гэдэг үзэсгэлэн үзэсгэлэн. Гэхдээ одоо нэг аймар халуун биш болчихлоо тий. Би түрүүн ийм байсан шүү дээ. Хоёлаа За, пицца идэнэ, юу идэх вэ? Та нар бас пиццанд дуртай юм уу? Энэ хиймэл оюун ухаан энэ 20 дугаар зууны дижитал ер нь түгээмэл сэдэв байсан энэ галерей weekend-ээр. Аимшиг. За, юу юу? Андекс дээр ирсэн байна. Одоо дээгүүрээр нь юу билээ? Метро S-Bahn гэхээс метро суух дээгүүр явах метро. Тэгэхээр ээжтэйгээ уулзаад хоолнд ороод Тэгвэл шүү дээ инээгээд байх юм. Намайг шоолж байгаа. Энэ нэртэй барьцаа. Пиццаныхаа лааванд ирсэн. Одоо 10 минутын дараа орно гэж чинь жоохон эрт ирчихэж ээж гэр лүү ирж оронд ороод гараа угаагаад очлоо. Би тэгээ суугаад энд хүлээж байна. Oggi pizza 3 6 oregano олив oilтай. За. Тав хэдийний жижигхэн юм зүгээр пицца буруут ингээд түр түр иддэг. Зүгээр авъя. Ах уу Пицца буруут юм уу? Тийм, зүгээр Буруут байж пицца. Одоо пицца Пицца ямар вэ? Пицца нэ Чи зүгээр уух юм уу? Ийм Ийм жижигхэн цай, ийм сахар. Ийм сахар. Сахар ийм. Давсан уу? Сахар уу? Гэдэг ороод чи. А тийм. Энэ гэрлийн ер нь сахар нь яадаг баг. Яг гоё. Яг нь Яг гэрлээ тэгчээд давталчаад гоё гэсэн. Угаасаа чихэрлэг юм бол Намайг аваарай. Юм уу гоё. Одоо ерөөсөө Одоо бүр одоо тий 4 цаг болчихлоо. 4 цаг өнгөрч байна. Өглөөний цайнаас хойш Одоо чөлөөс мэдлүүс. Энэ юм шууд офнаас гарчсан гэдэг нэг Штайн Штайн олон. Гэхдээ relative нэмдэг тайз байна. Тийм үү? Угаасаа дандаа Италийн маш газар байдаг та. Гоё юм. Удаан юм тэрэнтэй. Удаан юм. Зэнтэй юм бэ? Ямар байв? Одоо энэ үлдсэнийг нь гоолж авлаа. За, тэр ганцаар өөр. Тийм яа. Оо, энэ яа? Юу юм? Оо. 99 99 гэнэ. Голд юм байх даа. Хийж өгдөг юм биш үү? Тэгэхдээ 99. Was ist das? Юу юм? Подожди. Сорох гэсэн чи яасан? Сорох гэсэн чинь бүр хий ингээд салиг салиг. Одоо гэдсэн хүрсэн гэртээ. Sieht so schön aus. Hm. Это Kinder. Нэг хааштай. Zeig mal unten wie. Хөөе, чи гурлаа огнтгийн зинээ мартаж болохгүй шүү. Огнтгийн Ингэж ингэж гараад явна ш. За яваар. Үгүй, гурлаа ингэж л явах гэсэн шүү дээ. Энийн цаана парк байх хэвээр. Энэ цаашаа. Одоо шөнийн 3 цагт л гэртээ харах бол. Ямар удаа шинэрцсэн юм бэ? Ах вэ. Энийг нь айгүй уурлаж. Уурлаж. За, 8 минут. Юу нэ? Гурван цагаас ирж байна..